За, сайн байцгаана уу? Алтан Баатар байна уу? За, энэ бол миний гэр бүл. Ариун жаргал байна. Бид хоёр гурван хүүхэдтэй ам бүл тавуулаа амьдардаг аа. Хуушурын гуваанз дээр ажилладаг, хуушуур хийдэг гэр бүлийн бизнес байгаа. Урд нь бид хоёр чинь ерөнхийдөө нөгөө өөр өөр янз бүрийн ажлууд хийдэг байж байгаад тэгээд би нэг төсвийн газар ажилладаг. Эхнэр маань анхын зам дээр, малайхын зам дээр анх самар зарж эхлээд, тэгээ явцын дунд дараа нь бид хоёр чинь хүний павильон түрээслээд ажлууд үзээд, тэгээд сүүлд нь өөрсдөө энэ бага хэмжээтэй эхлээд 4 3 хэмжээтэй энийгээ эхлээд бариад, нэг анх бид нар чинь портоор чирж авчирч ирээд, тэгээ сүүлд нь бага багаар ингээд сунгаад одоо л овоол хөөрхөн ажлын байртай болж байгаа юм бас л байсан. Жил ажилласны дараа Транс Капиталтай уулзаад, тэгээд Транс Капиталаас зээл аваад, тэгээ энийг ингэж нэг хоёр өрөө олгож томсгоод, тэгээд дараад нь дахиж тэр зээлээ дараа дууссан. Дуусангуутаа бид тэр ингээд сүүдэр ч энэ тэр барихсан юм аа. Жоохон тоног төхөөрөмж бид тэр авах юм аа гэсэн чинь Транс Капитал яг хүссэнээр нь бас зээл өгсөн. Тэгээд ер нь Транс Капиталтай юу яаж холбоотой болоод, тэгээд дараа дараад нь манай бизнес чинь аюу гой дэмжиж өгөөд, сүүлд нь бизнесээ дэмждэг байсан бол нөгөө нэг амьдардаг нөгөө нэг гэр орноо гоё том байшин барья гээд тэгээд жил ирэх тусам өргөжөөд байгаад байгаа. За, одоогор манай байшин ямар ч байсан нэг жилийн өмнө эхэлсэн гэдэг чинь одоо нэг 80% таа шахуу явж байна. Тэгээ дотор засалтаас аваа юм гээд гаднах заслаа түр орхичоод ерөнхийдөө өөрөө хүүхдүүдтэйгээ нийлээл тэгээд. За, дотор тал маань бол ерөнхийдөө энэ хэсгээ яг гол ажлын хэсгээ болгоод цаад өрөөнүүдээсээ эхэлж янзалж явж байгаа. Унтлахын гурван өрөөтэй энэ үүдний коридор хэсэг гээд өрөө болгонуудаа ингээд ерөнхийдөө энэ өрөөнүүд маань аваад бэлэн болоод байгаа. Тэгээд дараад нь хоёулж машины лизинг авна гэсэн чинь машин лизингдэж авах гэсэн юм аа гэд яваад орсон чинь бас аягүй хурдан бүтээчихсэн бид хоёрт. Бидний амьдралын минь мөрөөдөлтэй минь хамт байгаа Транс Капиталдаа баярлалаа.